Монгол хэлч багш нар минь, сайн байцгаана уу? Та нартайгаа өнөөдрийн сайхан мэндтэй жолгож байна. Би бол Домдод улсын Өвөр Монголын Шилийн гол аймгийн Жүү Үжимчин нутагтай Нарантуяа байна. Би 2026 оны 5 сард Жүү Үжимчин нутагтай ардын багш Сарантуяа Суупринкийн дагуулгаар Супер жамт сургаалтайгаа жолгож 1-р 10 өдрийн сургаалтаа дуусаад нь Фаундер өрхийг авч данслуулаад топ лидер боллоо. Тон өнгийн мөртөө агуй их байдаг сургаалтаасаа би маш их эрч хүчийг авч өөрийгөө анхаарах буюу ярих чадвар минь дээшилж, учир явдал тохиолдвол бачимддаг араншин багасаж, яг миний урьж хайж байсан сэтгэлд тааламжтай үр ашиг өндөр сургаалт мөн гэдгийг ухаарч сохиорсон байна. Би өөрөө ном уншдаг холбоотой олон сайхан номыг уншиж олон хүмүүстээ сайн сайхан эерэг зүйлүүдийг хүргэе гэсэн зорилгоор.